Сайн байцгаана эрхэм үзэгчтэй та бүхэндээ өглөөний мэнд хүргэе. LikeHDTelevision зочны цаг нэвтрүүлэг маань эхлэж байна. Тэгэхээр өнөөдрийн зочны цагт Fohow эрүүл мэндийн байгууллагын бүтээгдэхүүний зөвлөх улаантай ярилцгаар бэлтгэсэн байна. Танд өглөөний мэнд хүргэе. Баярлалаа. Өгчнөөс өглөөний мэнд хүргэе. За, нэвтрүүлгийн эхэнд Fohow эрүүл мэндийн байгууллагын бүтээгдэхүүнийг бас танилцуулахаар ирсэн байна. Тэгэхээр Fohow эрүүл мэндийн байгууллагын талаар товч үзэгчдэд танилцуулбал. За, манай компани бол 1999 онд Хятад улсын Гуандун мужийн Чухай хотод үүсгэн байгуулагдсан. Монголд бол 2007 онд хууль зүйн хүрээнд нээлттэй үйл ажиллагаагаа явуулж эхэлсэн. Тийм манай компани болохоор эрүүлжүүлэх, бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг, боловсруулдаг, бусдад түгээж хүргэж хэрэглүүлдэг. За тэгэхээр маш олон бүтээгдэхүүн байна. Мэдээж маш олон төрлөөр хэрэглэгддэг байна. За тэгэхээр эхнээс нь мэдээж үзэгчдэд танилцуулбал ямар төрлийн бүтээгдэхүүн байдаг, юунд зориулагддаг талаар нь танилцуулъя. Fohow эрүүл мэндийн бүтээгдэхүүний гол орц найрлага нэг чухал да. Орц найрлагын хувьд бол хорхой өвс, линчийн мөг хосолсон. Хорхой өвс маань төвдийн өндөрлөг дээр маш агааргүй орчинд шавж ургамал хэлбэртэйгээр ургадаг ийм ургамал байдаг. Маш ховор түүхийдтэй, үнэтэй түүхийдтэй ийм ургамлаар найрлагатай. Энэ ургамал орсноор юунд давуу талтай гэхээр хүний бодисын солилцоог тэнцвэржүүлж өгдөг, хийж усны балансыг тэнцвэржүүлж өгдөг, эрүүлжүүлэх үйлчилгээтэй. Ерөөсөө л хүний 5 цул 6 сав эрэхтэнд хүрч үйлчлэгээр илүү онцлог давуу талуутай. Химийн найрлага байхгүй 100% ургамлын гаралтай эрүүл мэндийн бүтээгдэхүүн. За тухайн эрүүл мэндийн бүтээгдэхүүн бол хүний биед цэвэрлэх, тэнцвэржүүлэх, нөхөх үйлчилгээг үзүүлдэг. За юуг тэнцвэржүүлэх вэ гэхээр тэнцвэржүүлэх бүтээгдэхүүнд бол манай Fohow брендийн эликсэр, линчи хоёр ордог. За энэ бол шингэн хорхой ус, энэ хурай гэсэн линчи мөгний найрлагатай. За эликсэр, линчи хоёр бол ерөн хавсраа дугтвал элэгний ВЦ вирусээр үүсгэгдсэн элэгний бүх төрлийн зовиорууд тийм ээ. За элэгний цирроз гэдэг байгаа, цайралт, гадуурл, өөгчл, гих зэрэг эмчилгээний үр дүн дэмжиж өгдөг. Энэ линчи капсул бол тархины тэжээл гэж бид нар нэрлэдэг монголоор бол. За тэгэхээр ерөөсөө бүх төрлийн тарих толгой талалж өвдөх, тарихаар хатгах тийм ээ. За саажилтай өөхөд, ДЦТП өөхөд тийм үү. Мөн компьютер дээр маш удаан цагаар суудаг, оюуны хүнд хөдөлмөр эрхэлдэг бүх улсууд бол тарих толгойгоо тэжээл өгнө гэсэн. Энэ тарих гэдэг бол төв мэдрэлийн систем. Тарихтай холбоотой үргэлжилсэн гэсэн бол нугас байдаг мэдрэлийн систем. За тарих нуруу нугасны цусан хангамжийг сайжруулж өгдөг. Тэгээ тайвшруулах үйлчилгээтэй. За мөн энэ сүүлийн үед бол энэ Паркинсоны өвчин гэдэг гар хөл толгой салгалах жижиг өвчтэй улсууд байдаг тийм ээ. Хөгшин настай улсууд их хвчлэн нэрвэгдэг. Маш их оюуны ачаалд орсон одоо бол 40-50-аад насны улсуудад бас энэ шинж тэмдэг илэрдэг. Энэ үед бол маш сайхан үр дүнтэй байгаа бүтээгдэхүүн байгаа. За ингээд хүн биеэ тэнцвэржүүлснээс хойш цэвэрлэх ёстой гэж байна тийм ээ. Юуг цэвэрлэх вэ? За цэвэрлэхийн тулд бол тийм ээ дотор эрэхтний үн цэвэрлэнэ гэдэг тийм бид нар бол одоо гадна талаас авал сайхан нүур аваа усан дороо тийм ээ гоо сайхны бүх үйлчлэгээ хийлгээд ингээд цэвэрлэхийг бол маш сайн мэддэг. Тэгвэл дотор эрэхтнээ та хизээ цэвэрлсэн бэ тийм ээ элэг цусны үүдийн нуглаатай гэж хүмүүс ярихаар нуглаатай байдаг юм шиг яриад чулуутай гэж яваад байдаг тийм ээ энгийн юм шиг зүсөө ахуулцаан гэж яриад байдаг тийм ер нь л тэр зүсний хүүдийг навтуулахаас зүсийг авдаггүй юм байна лээ хангаахных юм. Тэгээ ингээд элэг зүс гэмтээд ирэхлээр л хүний дотор эрэхтний өөрчлөлтүүдэд ороод эхэлдэг. Хүмүүс даралт ихтэй гэж би даралт ихтэй ингээд бүр ингээд өөртөө байх ёстой юм шиг яриад байдаг. Энэ бол ерөөсөө судасны гатуурал тийм судсан маш их гатуураад судснаар явж байгаа цус их өтгөрөлтэй бохиролттой болоод ирэхээр хүний зүрх тарих судасны өвчнгүүд бий болоод байдаг. Тэгвэл судсыг цэвэрлж өгдөг байна. Гэц дотрыг цэвэрлж өгч гэнэ. Тэгвэл хүмүүс ерөөсөө өвдөг тохоо өвддгөө үе ингээ өвдөд байдаг гэж сүулдэ бүр зүгээр солих ёстой биш өвдгөө солиулна тэр юмаа солиулна гэдэг. Энэ хүндэл ерөөсөө өөрт нь тийм хэрэггүй эрхтэн гэж байдгүй. Тэгэд хүнд өөрийн юм л өөрийн байдаг. Тийм ээ. Үеэ солиулах гэдвэл үеийн эрхтний тэр гишүү хооронд байгаа бохирдлуудыг цэвэрлэх үйлчилгээтэй гэсэн. Тэгэхээр энэ цэвэрлэх 5 бүтээгдэхүүн байдаг. Дотроос ууж хэрэгэлдэг. Одоо би бол дандаа ууж хэрэглэх бүтээгдэхүүнээ яриад байна тийм ээ. Манай 6 амт цай гэдэг. Энэ 6 төрлийн ургамал орж гисэн. За энэ юу байх вэ гэхээр
дотор эрхтний хаван хавдрыг буулгаж өгнө. Дотор эрхтнийг цэвэрлэнэ. За хоолны хордлого гэж хүмүүс үе үе явдаг тийм. Одоо л хаврын дараа зун боллог, зумбал хүмүүс ихэвчлэн хоолны хордлого авах гээд байдаг шүү дээ. Тэгэхээр хоолны хордлогонд маш сайн үйлчлэгээтэй хаван дотрыг цэвэрлэж өгнө. За даралтыг буулгаж өгнө. Ингээд цэвэрлэх үйлчлэгээтэй цай байгаа. Эмчилгээний цай. Цайгаа л уудагчгаа ууна шүү дээ. Пакеттэй цай байгаа. Аягандаа дүрээл цай уудагчгаа уудаг. Энэ 6 амт цай маань 200 төрлийн зовиурууд сайн гэж байна. Дурдаад байгаа хүмүүс маш олон төрлийн тийм ээ. Толгой өвдөд байхад өтгөн найруулаад уучдаг. Жохон ханиалгамаар байвал энэ цайнд линчигээ игээд уучхад хамрын ханиаданд дарагдаад ирдэг. Тий харшилт сайн ийм эмчилгээтэй хослуулж хэрэглэж болно гэсэн. За цэвэрлэх 5 бүтээгдэхүүн дотроо бол би энэ санцын элгсээр сарны хоёрыг бол бүр ярих маш их дуртай. Энэ бүтээгдэхүүнийг эхнэр нөхөр бүтээгдэхүүн гэдэг. Хосолж хэрэглэдэг гэсэн үг тий. Эхнэр нөхөр хоёр бол цуг байдаг шүү дээ тий. Тэгэхээр энэ ерөөсө хоол боловсруулах замын зовиуруудад их сайн. Бид нар ингээд залгуур ингээд залгиснасаа хойш өвтгөн гарах хүртэл хоол боловсруулах зам гэж хэлээд байгаа тийм ээ. Энд улаан хоолой, тэгэл ходоод нарийн бүдүүн гэц, шулуун гэц гэд энэ эргэтэнд. За тэгэд манайхан бол ингээд мэдээд байдаг. Хеликоптертэй гэд яриад байгаа тийм ээ. Тэгэхээр тэр хеликобактер гэдэг маань маш ерөн хүнээс хүнд дамждаг. За хамгийн өвчлөл болох эхлэл нь бол шүдний эрүүл мэндээс эхэлдэг. Шүдэнд бактери өрөвсөл үүсээд байхаар залгуур эргэтнэрээ тэр өвчлөлөг орчинд байгаад байх чадвартай бактери хеликобактер гэдэг. Тэгэхээр энэ хеликобактериас үүсгээр ходоодны шарах улаалт ч гэх юм уу тийм ээ дараагийн шатны өвчин зовиурууд үед за тэгээ хоол үед манайхан бол ингээд зовиураа мэдээд байдаг. Гүдийгээд байна, гороогоод байна, цээж хорсоод байна, гашуун шүлс ялгараад байна гэх тийм ээ. Энэ зовиуруудад уужигдаг. Тийм ээ хорсоод байдаг борцог бов идвэл илүү идвэл чээж нь хорсоод байдаг тийм ээ энэ цовойруудад байна мөн өтгөн гаталтай байдаг хүмүүс айгүй өтгөн гаталтай тэгээд ихэвчлэн янз янзын аргаар өтгөн гаталтай шийдэл явдаг л да хүмүүс тийм ээ тэгээд өтгөн гаталтыг цааш тийм өтгөн гаталтай биш хэвийн хэмжээл нь бол эрүүл болгож өгдөг энэ хоёр бүтээгдэхүүнээ угаад хахад энэ болохоор энэ эликсэр дээрээс нийлүүлсэн санцын эликсэр гэхээр модны чаг мөгний 100% концентрацтай тэгэхээр манайхан чаг мөгний давирхаа гэдгийг энгийн нөхцөлд бас буцалгаж угаад байдаг тийм ээ амьдралтайгаа л маш ойрхон байхгүй юу. Тэгэхээр энэ 100% ургамлын гаралтай байна. Дээрээс нь модны чаг мөгний 100% концентрацтай гэхээр энэ цэвэрлэх бүтээгдэхүүн шарах улаалт нь сайн. Бүр гадна талаасаа гарсан шарханд хүртэл түрхээд байхад шарах сайхан эдгэж өгнө. За би энэ сарны дээрээ нэмж ярихад бол энэ гоо сайхны их үйлчлэгээтэй. Уугаад байхад нүүр их сайхан цэвэрхэн өнгөлөг толгор болж өгдөг. За тэр хеликобактертэй ходоодны өөрчлөлттэй улсуудад ерөнхийдөө нэг эрүүн дээгүүр нь тухан дээгүүр жижиг тууралт өгөөд байдаг тий. Амнаас жоохон эвгүй үнэр гараад байдаг. За унтахаар ингээд дэрэн дээр энэ цусрахыг шүлс ч юм уу тийм ээ шаргангуй шүлс он дэрээ норгоод байдаг. Энэ зовиртой өмнө би ходоодны зовиртой байна гэд өөрийгөө мэдээд оншилчих гэнэ шүү дээ мэдчих гэнэ. Тэгвэл энэ бүтээгдэхүүнийг уугаад байхад химийн найрлага байхгүй сарны цэцгээс гаргаж авсан ханд гэсэн үг. Яг зөвгийн бол шиг пассан хэлбэртэй хүүхдүүд маш дуртай. Хүүхд гүйлгээд байхад уулгачдаг өтгөн гаталтанд их сайн. За тэгээд ходоод нь л ингээд цэвэрлэгдээд эрүүл болоод байвал нүүрний гоо сайхан маань сайхан болно гэсэн. За хамтдаа хослуулж хэрэглэх юм бол улсын илүү өөртөө сайтай. Мэдээж нь монголчуудад ихэвчлэн тохиолддог өтгөн хаталт хеликобактер ер нь хүн болгонд бас тохиолдод байдаг. Тэгэхээр энэ тал дээр хүмүүс санаа зовж байгаа бол энэ хоёр бүтээгдэхүүнийг болно. Тий. За дараагийн би нөгөө нэг элэг цусны тухай ярьсан тийм ээ. Элэг цусоо цэвэрлэх зүйтэй цэвэрлэх бүтээгдэхүүн гэдэг. За нэг бол гаусин гэдэг. Энэ өөрөө далайн замгнаас гаргаж авсан өндөр эслэг гэсэн үг. Хүмүүс одоо нөгөө гидсний гөрүүлц хөдөлгөөнөөс сайжруулад эслэгтэй хоолунд иднэ гэдэг байгаа тийм ээ. Тэгэхээр л энэ эслэгийг хэрэглэж яана гэсэн үг. Энэ 144 ширхэгтэй за энэ бүтээгдэхүүнийг ингээд уухад ерөөсө бид нар туршилтаарч үздэг ингээд буцалсан усанд хийгээд ингээд халуун усанд хийгээд жижиг тийм таглаад тавьчихад өөрийнхөө байгаа хэмжээнээс 25-аас 15-25 дахин томордог. За тэгэхээр энэ бүтээгдэхүүний хоол идэхийнхээ өмнө уудаг байх нь шүү дээ. Өмнө 3-аас 4 ширхэг 4-өөс 5 ширхэг биеийн хэмжээнд тааруулаад уучхаар одоо бидний жоохон байхад бол дэвтрийн үүдэн парампуш гэдэг уудаг цаас гэдэг нэг юм байсан шүү дээ. Чирнээлээр бичдэг байсан. Бэхээр одоо бол балаар бичдэг болсон болохоор нөгөө бохирдгоо. Тэгээд ингээ уулгадаг болохоор нөгөө чирнээлийг уудаг. Яг тэр уудаг цаас шиг гидсэнд орох үедээ энэ бидний хоол тэжээлээр орж байгаа амтлагт ч юм уу тийм ээ тэр хансан ханаагуудын зарцдаг дос ч юм уу тэр бүхний ингээд гидсэнд байх үед нь бүрхүүлдэ ингээд хортой боцыг сорж аваад
өтгөнөөр шууд гадагшлуулдаг үйлчилгээтэй. Тэгэхээр цэвэрлж байна. Нөгөөтэйгөр элэг цусны үйл ажиллагаан тэр нойр улчирхайг цочроогоод байхгүй, элэг цусыг цочроогоод байхгүйгээр тэр хорт бодтой одоо өөрт биеинд хэрэггүй гэсэн хоолыг өтгөнөөр гадагшлуулах үйлчилгээтэй. Энэ бол элэг цус нь маш сайн үйлчилгээтэй. Цус өтгөн байх, цус нуглаатай байх тийм ээ. Элэгний өөрчлөлттэй үеүүдэд энэ бүтээгдэхүүнийг уудаг гэсэн. За би тэгээд цэвэрлэхдээ ходоод гэцээ цэвэрлэдэг, цусаа цэвэрлэдэг гэж хэлсэн тийм ээ. За хүний одоо нас залуу байхад цус шингэн байна гэдэг тийм ээ. Нүүрэндээ галтай, нүдэндээ цогтой, ямар сайхан залуу вэ, ямар сайхан бүсгүй вэ гэдэг тийм ээ. Тэгэхээр хүний нүдний гал унтар нь ихлээр энэ бохирдолтой холбоотой юм л да. Тэгээ нүдний сайхан хар цагаан хоёр ялгарч байгаа хэсэг маань ингээд бүдийгээд, шарлаад, бараагаад, улаан туяатай болоод ирэхээр хүний цус өтгөрөөд цус өтгөн суц нь гатуу болоод ирэхээр тэр зүрх суцны өвчнүүд үүсээд байдаг юм байна. За хүнд бол юм 3 өндөрс хөвчин байдаг юм байна л да. Даралт ихсдэг, сахар ихсдэг, холестерин ихсдэг, өөгтөс ихсээд байна шүү дээ. Тэгэхээр ерөөсөө суцсын сайхан уян гатан болгоод доотор нь байгаа цусыг шингэлээд өгөхөөр хүний даралт штайхан болчдөг юм байна. Тэрнтэй холбоотой болохоор одоо энэ суц цустай холбоотой болохоор сахарын өвчин гэдэг одоо дэлхийн нийтийн аимшигтай өвчин байна л да тийм ээ. Чихрийн шижин гэж нэрлэдэг байгаа. За чихрийн шижингийн үед алтан цусыг уунаа. Тийм үү? Энэ инсулин гэдэг бие өөртөө ялгаруулаад тэр сахарын хэмжээг биеийн хэмжээндээ барьж чадахгүй болоод гаднаасаа химийн тариагаар химийн имээр сахарыг бариад байгаа. Тийм ээ. Тэгээ сахар нь ихтгэхээр бүр ихтгэхээр маш ноцтой байдалд хүрдэг. Тэгэхээр энэ ерөөсөө юуг цэвэрлэх вэ? Суцыг цэвэрлэн, цусыг цэвэрлэх үйлчилгээтэй. Энэ бүтээгдэхүүнийг бол ерөөсөө даралт ихсэг, зүрх судасны өвчин, чихрийн шижингийн үед хэрэгжилж болно. За мөн энгийн эрүүл мэндтэй хүн тийм ээ. Уян гатан байдлахын тулд цусаа цэвэр байлгахын тулд бас хэрэгжилж болно. Нүдний харааг маш сайхан сайжруулж өгдөг. Ойрын хараа нь маш сайн үйлчилгээтэй ийм бүтээгдэхүүн байгаа. Бас ууж хэрэглэх бүтээгдэхүүн үү? Ууж хэрэгэлдэг дотроо капсул хэлбэртэй. За бид нар одоо ерөнхийдөө бие тэнцвэржүүлээд цэвэрлсэн чи нөхөх эмчилгээ гэдэг. Манайхан бол нөхөх эмчилгээ аягүй сайн мэдгэлтэй аршаан сувлалд явдаг тийм ээ. Эмийн бусааргаар шавар тавиулаад, зөө тавиулаад, бариа хийлгээд нөхөх эмчилгээнүүдийг авдаг. За тэгвэл манай компани нөхөх эмчилгээний нөхөх зориулт юм 2 бүтээгдэхүүн байдаг. Энэ. За энэ болохоор кальц 3 эрдний эликсэр гэдэг. За би энэ 2 эликсэрийн тухай ярьсан тийм ээ. Энэ 2 эликсэрээ ахаад гүчжүүлээд хүчлэг болгоод өгсөн. Уулын шоргоолжны хүчил гэж орж өгснөөрөө хүчтэй болсон. Илүү давмгаа болсон. Энэ 2 эликсэр их нь хүч байгаа. Дээрээс нь хүчлэг болсон. Энэ эликсэрийг ямар зовирын үед уухаа гэхээр уушгины бүх төрлийн өвчин, астм, бактери, ханиад тийм ээ. Цэр ховхлоход маш сайн үйлчилгээтэй. Үе мөчөнд их сайн. За энэ шоргоолж гэдэг амтын их гэр бүлсэг тэгээд маш их тийм байгалийн хүчин зүйлийг даван туулах чадвартай. Одоо нэг ёсоор бол тийм багаар ажиллах чадвартай юм шиг юм байна л да. Одоо далайн шуурга боллоо гэж шоргоолж бөөрөнхий болоод шоргоолж багаараа үлдчихэл байдаг. Гал уснаас ингээ бөөрөнхий болоо бөмбөрөөд гарахад шоргоолж үлдчихэл байдаг. Тэгээ нэг хүчил шүлжтэй болохоор үе мөчөнд их сайн. Одоо манайхан бол үе мөчний маш их зовиртой байгаа тийм ээ. Өвдөг, дохоо өвдөг, нэг босоод суухад ердөө нэг хуруу дарам газраараа янгинж өвдөөд байдаг. Өвдөгний үе гэж одоо ихэнх 40-50-аад насны улсууд өвдөгөөр маш их нуудлаж байгаа. Тийм маш их ажиглагддаг. Тийм энэ бол жингийн илүүдэлтэй холбоотой. Тэгэл маш их олон төрлийн юмтай дааврын өөрчлөлттэй холбоотой. Тэгээд энэ бол ерөөсөө үе мөчөнд маш сайн үйлчилгээтэй. Үүнээсээ гадна ерөнхийдөө хавдрын үеүүдүүд бол бас уудаг. Тийм хавдрын өвчтэй улсуудад бол нэмэлт юугаар ууж өгдөг. За энэ би кальцаа ярих маш дуртай. Кальц болон эрдэс бодисын нийлэмж гэж байгаа юм. Хүний биеинд бол ерөөсөө бид нар кальц гэдгийг сайн мэддэг. Магний, фосфор, төмөр одоо бүх л химийн элементүүд хүнд хэрэгтэй юм байна. Тийм ээ, цайр хэрэгтэй, магний хэрэгтэй ч гэдэг юм уу тийм ээ. Ер нь одоо сүүлийн үед бол эмэгтэйчүүд төрөхөд бол одоо тонус өгөөд байна гэхээр тэр магний их дутагдaltaй болохоор ингэдэг юм аа гэдэг юм шиг тайлбарлаад байгаа тийм үү. Тэгэхээр энэ кальц нь юугаараа давуу талтай юм бэ гэхээр 100% ургамлын гаралтай. Хүний биеинд шууд шингэж өгнө. За ихэнх кальцууд бол тийм одоо адууны яснаас гаргаж авсан юм уу те яснаас гаргаж авсан далайн ургамлаас гаргаж авсан янз янз юм байна. Энэ манай кальц тэгэхээр тэр кальцнуудын хатуу кальцийг бол А болон Е тусам витаминтэй хэрэглэдэг. Энэ кальц дотроо А, Е тусам витаминийх нь агуулмж нь орж өгсөн учраас энэ кальцаар нь хэрэгжилчихнэ. За тэгэхээр ходоодыг чочроож өвдөөхгүй ийм үйлчилгээтэй. За тэгээ ер нь үе яс сугарахад маш сайн
хүүхдийн шүд урах гэд маш сайн. Кальц бол ерөөсөө 99% ясандаа 1% цусандаа байдаг. Тэгээ кальц дутагдаад ирэхээр л ерөөсөө үе мөчний өөрчлөлтөнд орж эхэлдэг. За ингээд дотроосоо уудаг энэ тэнцвэржүүлэх, цэвэрлэх нөхөх үйлчилгээтэй бүтээгдэхүүн нэмэлтээр манай компани ийм сүүлд үйлдвэрлэгдсэн 3 бүтээгдэхүүний 2 нь ирсэн байна. За энэ бол эрчүүдэд зориулсан бүтээгдэхүүн гэж хэлдэг. Төрийн үйлчилгээ өөрчлөлттэй хүмүүс. За мөн эмэгтэйчүүд ууж болно. Энэ бөөрөнд ихсэн. За хүний энэ дээл бүсэлснээс доошоо энэ хүндэт хэрэгтнийг бага арцгийн хүндийн хэрэгтэн гэдэг л дээ. Энэ нь болохоор бөөр давсаг эмэгтэй хүнд бол одоо өтрээ умаа эрчүүдэд бол төрийн үйлчилгээ гэж байгаа тийм үү. Ерөөсөө Монгол хүмүүс дээл бүслийн явж явах үедээ бөөрийн өвчин их маш бага байсан юм байна. За бөөр гэдэг маань их тийм одоо ангаахын хэлээр бол юм судсан дээр байдаг дааруулж болдгоо эрэхтэй гэдэг тийм ээ. Ер нь бөөрөө сайн дулаалаа гэдэг. Тэгэхээр одоо хүйтний улирал бол одоо дуусч байна. Тэгээ өвөлжингөө байсан хүйтэн хийвэл одоо хавар ингээ хий шар бадгах нь хөдөлгөө гэдэг тийм ээ. Энэ бөөрийн өөрчлөлтөнд бол энэ их сайн. Тэгээ бөөр бол өөрөө усан махбодтой эрэхтэн ус маань яадаг вүлээ ууруулдаг хөлддөг ийм шинжтэй шүү дээ тийм ээ. Тэгэхээр одоо хаврын нөхцөлд бол бөөрийн үйл ажиллагаагаа сэргээж бөөрн тамираа сэргэнэ гэж байгаа. Бөөр өвдөд байгаа хүний бол чих шуугаа чих түлгэрх гээд байдаг. Настай усууд гээд байдаг шүү дээ. Тэгэхээр настай хүмүүс тамир тэнхээ муудсан байдаг. Тэгэхээр энэ тамир тэнхээжүүлэх дархлаа сэргээх бөөрөө сайжруулах бүтээгдэхүүн бол эрчүүдийн төрийн үйлчилгээний бүтээгдэхүүн. Шээс задгаарах, шээс тусагнах, давсгаар хатгаж өвдөөд байх тийм ээ. За тэгээд бэлгийн сулралд орох үед хэрэгэлдэг энэ бүтээгдэхүүн нь эрчүүдийн бүтээгдэхүүн. За одоо энэ хаврын дараа бол заахан зуны улирал эхэлнэ тийм ээ. Зун болоод ирэхээр ерөнхийдөө зүрх судасны өвчтэй улсууд маань аагчих, давчдах тийм ээ, агаар гүйдэх энэ зовгорууд илэрдэг. Тэгээ энийг бол зүрхний бэлтгэл гэж хэлдэг. 60 ширхэгтэй. Энэ бүтээгдэхүүн болохоор ерөөсөө шалбай шар дээр гэсэн ургамлаас гаргаж авсан зүрхээр зэлсэх, бачимдах, уур бохимдол их хүрэх энэ тохиолдолд зүрхний онцлогдсон бүх төрлийн зовгоруудад ууж болно. За энгийн эрүүл мэндийн өнгө зүрхээ хамгаалах гэж ууж болно тийм ээ. Халууны дулааны улиралд бол их сайн үйлчилгээтэй гэсэн. Ерөнхийдөө л хүний дархлаа сайхан байгаад, хий цусны баланс нь тэнцвэртэй байгаа тийм ээ. Хүн өөрөө ерөөсөө байглаасаа тийм тэнцвэртэй л дээ. Хамрын туслахнаас хоёр тишээ бит хоёрын бүх хэрэгтэн тэнцвэртэй. За тэгэхээр монголчуудын хувьд одоо бол хаврын улирал ирж байна. Хүмүүс дархлаагаа дэмжих хэрэгтэй. Ер нь дархлаагаа дэмждэг. За мөн дээрээс нь бас тун удахгүй хашлын улирал эхлэх гэж байна. За энэ тал дээр бас ингээд таас зөвлөвөл. За тий. Дархлаагаа дэмжихэд бол хүн ерөөсөө л өөрөө өөрийгөө хүн ажиглаж яддаг шүү дээ. Урьдчин унтаад болсон чи би нэг жоохон зовиртой унтчууд хүзүү өгшөөд байна уу та гэх тийм ээ. Унтаад туссаар нэг амарч чаддгүй маа та гэх. Ингээд ирэх үед л хүний биед өөрчлөлт ороод ирдэг. Ингээнээр тийм ээ. За хоол идсийн дараа нэг цанхаагаад байх ч юм уу. Тийм ээ цэригээд байх ч юм уу энэ үед бас өөрчлөлт ороод ирдэг тийм ээ. Нойргуудад ирдэг нэг гэвтэнгүүтээ унтаж чадахгүй болоод энэ үед л ингээ хүний биеийн тэнцвэр алдагдаад дархлаа унах гэдэг. Энэ бүтээгдэхүүн бүгд дархлаа тэнцвэртэй байлгаж өгдөг. Энэ дотроо элгсээр линчи хоёр бол бүр гойд илүү гэж хэлнэ би тийм ээ. Өөр Нобелийн шагналтай 2005 оны брэнд бүтээгдэхүүн болж байсан. Энэ хоёр бүтээгдэхүүнийг бол хаврын улиралд уухад бол их сайхан хүний дархлаа тэнцвэр. Ер нь хүний дархлаа сайн байвал ямар нэгэн халдварт өвчин, вирус өвчин тийм ээ. Хүнд өвчин энэ бүхнээс өөрийгөө сэргийлээд л байна гэсэн. Хамгаалаад байна. Өвчснийхөө дараа биш. Тийм ээ. Болж үзвэл өвдөхийнхөө өмнө. Хэрвээ өвдсөн бол өвчнөө илааршуул даймжууд удаашруулчихгүй тулд уух зүйтэй л гэж хэлэх гээд байгаа. Ер нь бол одоо Fohow брендийн бүтээгдэхүүнүүд монголчуудын хувьд ер нь бол хэр их таарч байна тий. Мөн дээрээс нь хүмүүс одоо яг сая таны хэлсэнчлэн өвдснийхөө дараа л эмнэлгийн байгууллага ханддаг. Өвдснийхөө дараа л өөрт сайн ямар бүтээгдэхүүн байна гэж ирэл хайгуул хийдэг. За тэгэхээр ихэд бол урьдчилан сэргийлэх зүйлийг ихэд бол өөрсдөндөө төлөвшүүлэх хэрэгтэй гэж боддог. За та энэ тал дээр бас өөрийнхөө бодлыг хуваалцаач. За тий. Манай бүтээгдэхүүн бол ерөнхийдөө л бүх насны улсууд ууж болно тийм ээ. Одоо өтөл наснаас нярай цагаасаа эхлээл өтөл насаа хүртэл ууж болно гэсэн. За тий. Нэг тэгвэл одоо яалтчгүй ингээд бие нь өвдсөн байгаа улсууд бол тийм ээ. Энэ өвчнөө хүндрүүлчих гүмсэн, эргээд эрүүлчих гүмсэн. Хүн өөрөө өөрийгөө эрүүлжүүлэх тийм системтэй. Яагаад тэгэхээр ерөөсөө эд эрхтэн маань өөрөө өөрийгөө нөхөн сэргээх чадвартай. Хүнд ерөөсөө нэг байглаасаа ерөөсөө тийм запас эрхтэн гэж байхгүй ш. Хүн ерөөсөө л өөрөө бүтэн ирээд бүтэн байж байгаа. Энэ бүх эрхтэн маань одоо хөлийн улнаас эхлүүлэл толгойн орой магнаа хүртлийн хөмбөл нэг байгалийн цогц бүтээгдэхүүн дахин давтагдчихгүй ийм сайхан чанартай. Тэгэхээр энэ бүтээгдэхүүнээ хэрэглээрэй гэж уриалах байна.
За ер нь хүмүүс их хвчлэн одоо эрүүл мэндийн бүтээгдэхүүн чинь мэдээж тэ хүн ууж хэрэглэж байгаа учраас бас найдвартай бүтээгдэхүүнийг хайж хэрэглэдэг. Fohow брэнд ер нь бол аль бие усны эрэгтэйгээр оруулж ирдэг бах. Таас энэ талаараас үзэгчдтэй тодорхой мэдээлэл өгөөч. За би энэ компани маань гэрчлэгээ нь 2007 онд Монгол улсын бүртгэлийн гэрчлэгээ гэдэг ийм компани үүсгэн байгуулагдсан байна. За тэгвэл эрүүл мэндийн чиглэлээр үйл ажиллагаа явуулах тусгай зөвшөөрөл гэж байгаа юм тийм ээ. Гэрчлэгээ байна. За энэ дээр болохоор улсын хэмжээнд энэ бүтээгдэхүүнийг импортлох, худалдах, бусдад түгээх танилцуулж болно гэж байна. Тэгэхээр бол энэ бол нууц идвэш тод үйл ажиллагаагаа явуулдаг гэсэн. За энэ биологийн идэвхт бүртгэлийн гэрчлэгээ гэж байгаа юм тийм ээ. Энэ 23 оны 1 сарын 30 хүртэл энэ одоо манай энэ бүтээгдэхүүнийг бол Оросд бол ерөөсөө хугацааг өгөөд зөвшөөрсөн байдаг. За тэгвэл манай Монголд бол 5 жилийн хугацаатай одоо улсын мэргэжлийн хяналтын төв лабораториор орж энэ гэрчлэгээ авдаг гэсэн ийм юу байгаамаа. За тэгэхээр энэ бүтээгдэхүүнийг үйлдвэрлэсэн их мастер одоо энэ бүтээгдэхүүний биотехнологийн 5 хүрээлэнтэй мөн энэ судалгааны ахлагч нь тан юучи профессор гэж байдаг. За энэ хүн бол дорны анагаах ухааны захирал, за дорны уламжлалт анагаах ухааны нэрд профессор. За тэгээ энэ хятадын ерөнхийлөгч Мао Цзэдун гэдэг хүнийг эмчилжсэн өдгөө 93 нас хүрч байгаа юм эрдэмтэн доктор энэ багийг ахалж идэг. Тэгэхээр энэ бүтээгдэхүүний судалгаа шинжилгээг бол маш сайн хүрээнд идэг. Ерөнхийдөө энэ бүтээгдэхүүнийг бол ингэж курсээр нь, комоор нь, багцаар нь уудаг гэсэн. За тэгээ зүрх тарих судасны эрүүлжүүлэх багц гэх жишээний тийм ээ чихрийн шижингийн багц гэдэг ингээд тусгай ингээд наттай холбогдоод явбал энэ багцаар нуух зөвлөгөө бүлэмжүүдийг л өгнөө зөвлөгөө бол өөрийнхөө эрүүл мэндэд тулгуурлаад хослуулаад хэрэглэх хамгийн гол нь тогтмол хэрэглэх хэрэгтэй тэгжиж хүн үр дүнгээ үзэх. Тийм ээ тий. За яг хүн тухайн хүний биеийн байдлаас шалтгаалаад тийм ээ их бах харгалах нь өөр өөртөө л байдаг тийм ээ хүн хүний. За тэгээ би энэ амтлагаад ягаад нэвтрүүлэгчтэй энэ манай брендийн элексэр хоёлоо энэ ядаргаан тэгсэн дархлаан цай хаврын үйлрэлттэй сороод амтлаад үзээрэй. Гоё амттай юм байна. Амттай тий сиропон хэлбэртэй юм бүтээгдэхүүн байд. Ингээ ууж хэрэглэдэг. За манай энэ дотроосоо ууж хэрэглэдэг бүтээгдэхүүнд бол хүнийг эрүүл сайхан болгочоод одоо гоо сайханд нь анхаарч бүтээгдэхүүн гаргасан байгаа. 10 жилийн судалгаатай гаргасан бүтээгдэхүүн бол эрдэс гэж нэрлэдэг. За ингээд эрэгтэй хүн хинч байсан эрүүл сайхан болчвол сайхан царайчтай явахыг бас хүсдэг. За тэгвэл энд ерөөсөө хүний хүсэл бол өрчлөөгүй байх юмсан, толовгүй гой цагаан нүртэй байх юмсан, эрүүл нүртэй байх юмсал гэж хүсдэг юм байна. Тийм, төгс юм хүсээд байдаг. За энэ бүтээгдэхүүнүүд болохоор химийн найрлагагүй мөн эрд цоцол хийж авсан ийм охилц байдаг. За энэ тий. За энийг би чи ерөн эмэгтэй хүний арьсыг хэдэн настайд их гоё өнгөлөг байдаг гэж боддог вэ? За ер нь залуудаа л хамгийн өнгөлөг гэрэлтдэг байх гэж боддог Тийм шин. тий 18-аас 25 настай хүний арьсад өнгөлөг сайхан гэрэлтэй өрчлөөгүй юм байдаг тийм ээ. Амьдралын явцад бол хүний арьс бол бохирдож эхэлдэг тийм ээ. Идэж ууж байгаа юм орчин тойрны нөлөөллөөс. За тэгээ энэ хоёр скандал би ингээд хоёулаа 18 настай хүний арьстай зөөрлүүлж хийсэн байна тийм ээ. За амьдралын явцад ингээд бохирдол энэ бол яад байгаа. За нэг юуг нь бол бохирдуулъя. За ингээд өнгөнд За нас нь явж байна гэсэн хоёр туслыг хийчлээ тийм ээ 10 жилээр өөрчлөгдөө гэж бодъё тийм ээ 20 настай 30 настай болоод ирэх нь байна хүний арьс бага зэргээр өөрчлөлт ороод ирлээ тийм үү за тэгээд ингээд 40-тэй 50-тай 60-тай болъё л да тийм ээ 60 нас хүрлээ гэж бодъё хүний арьс нь тийм ээ нөгөө цагаан булбраа өнгө өөрчлөгдөж байна тийм ээ нөсөөтэй болж байна өвчлээ үүснэ тий өөрийн хийж байгаа ажил нойртой нойргүй явах тийм ээ эмэгтэйчүүд маш их ачааллыг өөрдөг байгаа шүү дээ ингээд өөрчлөлт ороод ирэхлээр арьс маань ингээд гундаад хөгшрөөд хүчигээд ингээд өөрчлөлт ороод ирж байгаа. За ард нь ингүүл ялгаа нь харагдах ба. Харагч байна. Өнгөний өөрчлөлтөнд орж байгаа. За ингээ өнгөний өөрчлөлт. За энэ маань яд маа жоох устдаа бас. Ингээ өөрчлөлт ороод тий бохирдлогдоод гадны нөлөөгөөс хоол тэжээлэр тийм ээ. За салхи савраар тэгээ арчилгаа дутуугаас ч юм ингээд ерөнхийдөө өвчлөө үүсээд ингээд арьс маань юм бохирдож эхэлж байгаамаа. Энэ бол юу гэдэг юм ингээд жоохон гундаа өнгө нь харлаа тий нөсөөтэй болоод өвчлөө үүсээд тийм ээ арьс нь суларч унжаад ингээд ирж байгаа арьсыг бол одоо
хүн сайхан болох юмсан, залуу болох юмсан гэсэн хүсэл мөрөөдөл эмэгтэй хүн бүхэнд байдаг. Тий хүн бүхэнд байдаг тий. За энэийг л яаж шийдэх вэ гэдгийг л шийдэл энд ерөөсөө дан эрдэс бодисыг нийлэмжээр хүний арьсанд ерөөсөө эрдэс бодис дутагддаг юм байна. Хүнд сэжээл дутагддаг юм байна. Арсны тэр коллаген гэдэг ингээд унждаг юм байна гэдгийг л судасны үндсэн дээрээс химийн найрлаггүйгээр эрдэс бодисыг л энэ юунд боллоо шингээгээд өгсөн гэсэн. 173 төрлийн амин дэм эрдэс бодисыг хийцэн гэсэн. За энийг ерөөсөө л энэ бүтээгдэхүүнийг хэрэглэхдээ амархан энэ боллон саванда энэ ээлцснийхээ охийг хийгээд шүршид цацаж хэрэглэдэг. Хүн нүүрнийхээ дагуу тий одоо ингээд хэн ч хэрэглэж болно ингээд өглөө орой гадны талаасаа ингэж хэрэглэх заавар нь ийм боллонтой. За энэ бүтээгдэхүүнийг хэрэглэхээр яаж өөрчлөлт орох юм бэ гэхээр за би энэ барьч. За энэ маань охин ээлц маань байгаа тийм ээ. За энэ өөрчлөлт энэ. За эндээсээ 1 туслыг, 2 туслыг, 3 туслыг, 4 туслыг за 10 туслыг хийчлээ тийм ээ ерөнхийдөө. За энэ ингээд хүний нүүрний өвчлээ, тэний бохирдол арилна ингээд өнгөнд өөрчлөлт орж ирж байгаа. Эргээд сайхан залуу арьсшгаа гүнглэг. Буцаад нөгөө 18 настай арьсшгаа болж байгаа. Тэгэхээр энэ маань энэ бүтээгдэхүүн маань ингэж ирсэн л дээ. Та энэ бүтээгдэхүүнийг 5 жил хэрэглэвэл арьсны бүтэц 5 сар хэрэглэвэл 5 жилээр таны арьс залуужна. 10 сар хэрэглэвэл 10 жилээр залуужна гэдэг. Тэгэхээр бол хүн ерөөсөө одоо өнөөдөр 40 настай хүний арьсыг бол нэг 10 сар хэрэгэлсэн тохиолдолд 30 настай юм шиг болох нэ дээ. Ийм үйлчлэгийг үзүүлдэг. Ерөнхийдөө юм бол дандаа зөв авсан юм шиг өргөс авсан юм шиг биш. Нэг урт удаан хугацаанд сайхан арчилдаг хүчиндээ ийм гоё үйлчлэгээ үзүүлдэг. Эмэгтэйчүүд бүсгүүчүүд зориулсан айгүй сайхан бүтээгдэхүүн байна. Эхлээд бол бүгд л арьсаа тий хөгшрүүлчихгүй юмсан гэсэн бүгд бодолтой байдаг. За тийм бас эргэн тойронд агаарыг цэвэршүүлж өгдөг. Ингээд цацаад байхад энэ миний эргэн тойрны анионоор сайхан цэвэршдэг. Хоолой өвдсөн тохиолдолд бас амрууга хоолой руугаа цацаж болдог. Хоолойны өвдөлтийг намдааж өгдөг ийм үйлчлэгээтэй. За дараагийн бүтээгдэхүүн нь энэ төхөөрөмж үү? За тийм манай энэ бол биоэнерги массажны аппарат гэж орж ирсэн байгаа. За энэ аппарат маань ямар учиртай вэ гэхлээр ерөөсөө л хүний цэг гэж байдаг дорны ангаах ухаан тийм ээ цэгийн дардаг энэ цэг хоорондын холбосныг сувг гэж байгаа. За сувг бөглөрөөд ивэл хүн өвдөд байна гэж үздэг. Дотор эртнээсээ ууцсан тийм ээ бүтээгдэхүүний уугаа ирүүлсэн нүүр сайхан болцсон. Одоо тэгээд үе мөчн нүчтэй тийм ээ эсвэл ийм завиртай байвал хүнд бас хэцүү шттэ. Тийм учраас энийг эмгүүгээр эм уухгүйгээр энэ аппаратанда ийм бэлитэй энэ бэли маань тий зориултын бэли тог дамжуулдаг мөнгийг юм уцтай холиод энэ тог дамжуулах үйлчлэгээний нэг мөнгө уцтай бэлигээр тог дамжуулах юм. Бэлигээр тог дамжуулна. За энэ төхөөрөмж аппаратанда ингээд залгадаг. Энэ хоёр утсан дээрээ залгадаг ийм хоёр оролттой ингээд хийчин. За ингээд нэмэх хасах цэник маань байгаа тийм үү. За ингээд энэ аппаратанд маань ингээд за ажиллуулад үзье. Энэ ингээ хэм байгаа юм. За эмэгтэй хүнд бол 16 дээр, эрэгтэй хүнд бол 18-аас 20 хооронд хийж болно гэж. Энийгээ тохируулаад хэрэглэх юм. За тохируулаад хэрэглэх. Хүнийхээ биений хүртээмжээр. За ингээд энэ юугаар ингээд тогоо шалгахад тоог ирж яадаг. Ийм жирэлцэх мэдрэмжийг үзүүлдэг хүний биенд. Тийм байгаа. Тийм өвөрмөц юм юугаар. За ингээд хүний нөгөө нэг сувганд битвэ штэ. Энэ сувгийг онгойлгож өгч байгаа. Энэгээр ингээд массаж хийх нь шүү дээ. Бэлигээ тийм нуруунд дан ингээд хөл гартна. Хүний тэр сувг гэрхэл битүү байвал хүн өвдөд байна гэж. За энэ цусны эргэлтийг сайжруулж өгч байгаа. Миний нэг л яриад байдаг. Бодисын солилцоог нь тэнцвэржүүлж өгч байгаа. Ерөөсөл энд ерөөсөө ямар хүмүүс хийх хөглөөр ерөөсөө бүх тэр архаг ядаргаатай, нойргуудад байгаа, нуруу нүдөөд байгаа, хүзүү нөгшөөд байгаа. Манайхан суудлын мэдрэлийн өвчин гэдэг байгаа шүү дээ. Хөл гарны өвдөд байгаа, нуруу ууц нүдөөд байгаа, хуян хөөрөд байгаа. Хуян бол ердөө нэг хийгээл хуян баяртай болно. Хуянгүй болно гэсэн. Дарагдсан цэгүүдийг сэргээж өгнө. Сэргээж өгнө, сувгийг онгойлгож өгнө. Цэг хоорондын холбосныг сувг гэдэг, мердан сувг гэдэг. Тэр сувгийг онгойлгож өгч байгаа. Энэ бэлитэй ингээд массаж хийгээд байгаа. Тэгээ энэ гэр бүлийн хүрээнд гэж ирсэн. Гэр бүлийн хүрээнд тэгэхээр чамд гайхалтай санагдаж байна. Зөвхөн эмнэлгийн мэрэгчлэлтэй хүн заавал хийх албагүй гэсэн. Ээж нь охиндоо, охин нь ээжтэй, охин нь аавдаа гэртээ аваа тавихад хэрглэж болох нэ дээ. Энийг өөртөө ямар зовөр илэрж байгаа тэр газраа л
сайхан гээл хийгээд тий. За манай энд бол өөрөө энэ аппарата яаж ажиллуулах вэ гэдэг 2 өдрийн мини сургалтнууд байдаг. Тэрэндээ суугаад аппарата ажиллуулчихна. Гэр бүлээр худалдаж авч болно. За энэ аппаратыг авах юмсан гэд хүмүүс бодож байгаа тийм ээ. Энэ аппаратыг авч байгаа тохиолдолд миний өмнө хэлээд яриад байсан нөгөө 19 бүтээгдэхүүнээс бэлгэнд ирдэг. Тодорхой хэмжээний одоо нэг монголчуудаа эрүүл байх гад тийм ээ дархлаагийн дэмжих гад бодисын сажицаагийн сайжруулах гад цусны эргэлтийн сайжруулах гад энэ их дэлхийн нийтийн хамарсан цар тахлын хүрээнд манай компаниас зарлагдаж байгаа сайхан урамшуул байгаа. Энэ аппаратаа авъя гэж холбогдвол энэ аппаратаа гэртээ аваад тавьчихна. Энэ аппаратныхаа үнийн дайтай бүтээгдэхүүнийг хэмжээний бүтээгдэхүүнийг гэр бүлээрээ эрүүлжүүлэх ганцхан өөр юм биш тийм ээ. Гэр бүлээрээ эрүүлжүүлэх бүтээгдэхүүний бэлгийн багцыг бэлгэн төхөөр юм сайхан бодлого баримталж байна. Бүгдээрээ л эрүүлж гинсэн бүгд эрүүл байгаасай гэдэг үднээс юм юу байгаа. Гэр бүлээрээ өөрөө өөртөө эмчлэх боломжтой болсон байна гэсэн. Мөн дээрээс нь Fohow брендийн одоо өөрчлөлтөд зориулсан урамшууллын дагуу гэртээ сайхан дархлаагаа дэмжиж ах боломжтой ахна. Бүтээгдэхүүнээ бол энэ аппаратаа авч хэрэгжилж байгаа улсууд бол над руу залгаад олбогдож болох нь шүү дээ. Тэгээд манай энэ нөгөө одооны нөхцөл байдал бол дэлхийн нийтийн хамарсан айхтар хүнд өвчний үед бол олон хүн цуглуулж болохгүй байгаа тийм ээ. Тэгэхээр нэрээ Fohow брэнд чинь юу нээлттэй хаалганы өдөр гэж байнга одоо ерөөдөө бол зохион байгуулдаг. За тэгэхээр мэдээж одоо энэ 20 зэрний үед нийгмийн хариуцлагынхаа хүрээнд яг ямар энэ нээлттэй хаалганы өдрөөс хэрхэн зохион байгуулж байгаа вэ? Энэ талаараас үзэгчд маань сонирхож байгаа. За манай энэ нээлттэй хаалганы өдөр бол байнга ингээ олон хүний хүрээнд болдог гэсэн. Одоо энэ бол өөрчлөгдсөн мини хүрээнд болж байгаа. За одоо нэгийг харьцах нэг гэж байгаа тийм ээ. Би нэг хүнтэй л уулзсан. Маска зүгээд бэлийг өмсөд нөгөө метрийн зайнда хүн сонсголоороо сонсч штэ. Тэгэхээр нэг хүнд зөвлөгөөгөө өгч байгаа. Нэг хүнтэй л харьцаж байгаа. Тэгэхээр та ерөөсөө цагаа аваад би тантай тэдэс тедэн цагийн хооронд очиж уулзъя гэвэл тухайн бүтээгдэхүүнийг би зөвлөж өгнө. Манайх өөрөө зөвлөх хэмжтэй аимч уншилж бас үзлэг хийж танд энэ бүтээгдэхүүн санал болгоно, энэ техник гэдгийг аль ч эмчилгээгээ зааж өгдөг. Тэгэхээр эмчт маань үзүүлээд энэ юу дандаа мини хүрээнд вип орчинд гэж ярьдаг шүү дээ. Одоо сүүлийн үеийн хэлдгээр шилдэг орчин, тийм орчинд ерөөсөө нэгийг харьцах нэг хэлбэрээр манай нээлттэй хаалганы өдрөлөг маань өдөр бүхэн болж байгаа. Ажлын өдрүүдээр, амралтын өдрүүдээр та төрийн байгууллагт ажилладаг юу бол хаг бүтэн сайнаар бас тодорхой цагаар ажиллаж байгаа. Ерөн аль ч тохиолдолд бие минь эрүүл байгаасай, урт удаанаслаасай, ард түмэн маань энэ цар тахлын хүрээнд, энэ өвчин зовлонгийн хүрээнд дархлаагаа дэмжиж эрүүл байгаасаа гэдэг үзнээсээ бол манай хамт олон бол ингэж ажиллаж байгаа. Миний хүрээндээ зөвлөгөөгөө авч болно. За баярлалаа. Тэгэхээр манай нэвтрүүлгийн цаг дуусах төгсөн байна. Тэгэхээр өнөөдөр бидэнд ирж одоо бүтээгдэхүүнээ танилцуул, зөвлөгөө, мэдээллийг өгсөн танд маш их баярлалаа. Тэгэхээр нэвтрүүлэг үзэж байгаа үзэгч та бүхэн ч гэсэн өнөөдөр та бүхэндээ Fohow эрүүл мэндийн байгууллагын бүтээгдэхүүнийг талаар мэдээллийг өглөө. Тэгэхээр та ч гэсэн яг одоо энэ хавар зуны улиралд өөрийнхөө дархлааг дэмжиж бүтээгдэхүүнийг зөвлөгөө бас мэдээллийг авахар болвол Fohow брэндтэй холбогдоод мэргэжлийн зөвлөх эмчээс нь өөрийнхөө зөвлөгөөг авах бүрэн боломжтой байгаа юм байна. За тэгэхээр та нэвтрүүлэг үзэж байгаа үзэгчдэд ханад зөвлөгөө өгөөч. За манай энэ бүтээгдэхүүнийг ууж хэрэглэж болно. Манай эмчид үзүүлээ, зөвлөгөө аваад ууж болно. Надтай холбогдоод би бол бүтээгдэхүүнийхээ 10 жилийн үйл ажиллагааг явуулах зөвлөгөө ажиллаж байгаа. Мөн энэ аппаратныхаа сургагч багшаар ажилладаг. За энэ аппаратаа аваад гэрийнхээ нөхцөлд ажиллуулж байгаа улсуудаа бас мини хүрээнд одоо нэг хүн заагаад байна шүү дээ. Тэг заагаад сургаад энэ ажиллуулах бүрэн боломжтой. Тийм сертификат зөвшөөрлийг олгодог байгаа. Хууль зүйн хүрээнд гэсэн тийм сертификат олгогддог. За тэгээ энэ аппаратаа авсныхаа төлөө тэр уух бүтээгдэхүүнээсээ бас аваад уух боломжтой гэдгээр маш давуу талууд байгаа. Тий ийм сайхан урамшуул бэлэг юу зарлагдсан байгаа. За тэгэхээр өнөөдөр бидэнд иж зөвлөгөө өгсөн танд баярлалаа. Тэгэхээр нэвтрүүлэг энэ хүрээд өндөрлөж байна. Бүгдээрээ дараагийн дугаараар эргээд уулзцгаая.